Сайн байцгаана уу хүмүүс сонсогчдоо. За холбоос подкастын энэ 7 хоногийн дугаарт за нэгэн сонирхолтой залууг оролцуулад байна. За энэ залуугийн нэрийг болохоор Дорч Лав гэдэг. За Дорч Лав чи манай сонсогчдод бас өөрийгөө товчхон бас танилцуулаач гэж хүсэж байна. Ямар мэрэгжилтэй тэгээ бас өөрөө мэрэгжлийнхээ ажгаар бас юу хийдэг вүлээ, юу сонирхдаг вүлээ гэдэг талаас бас өөрийгөө товчхон танилцуулаач гэж хүсэж байна. За сайн байцгаана уу. За холбоос подкастыг сонсож байгаа нийт үзэгчдэд өдрийн мэндийг хүргэе. За миний нэрийг Дорч Лав гэдэг гамболтой хөхтэй. Би бол шуу судлаач биологч мэрэгжилтэй. Үүний ажгаар бас чөлөөт уран бүтээлч, амтны зураач гэдгээрээ илүү гэж нэрлэж явдаг аа. Биологч мэрэгжилт аль сургуулийг төгссөн бэ? 2014 онд Монголын их сургуулийг төгссөн. Ерөнхийдөө Монголын шуу судлалын нийгэмлэг доктор Гомбатар багшийн удирдлагын доор за тухайн үед орон нутгийн тэг олон улсын төрөл бүрийн төслүүдэд оролцоол хөдөө хээр яваал тэгж явсан маань энэ хүн мэрэгжилт улам шимтэн дурлан цааштай нүрээ доктортой ажиллах дараа дараагийн ажлуудыг хийх тийм мэргэжлэг өдөөж өгсөн. Аа. За зөв зөв. Мэргэжил үндсэн мэргэжил биологч юм ба шүү дээ. Биологч амьтны судлаач тэр дундаа шүү. Гэхдээ өнөөдөр бол яг миний хувьд бол чамаг илүү сонсхийг хүссэн зүйлгүүд яг энэ зурагтай холбоотой чиглэлээр бол мэдээлэл илүү авахыг хүсэж байна. Ягаад гэвэл энэ салбарттай энэ одоо байгаль орчны салбарт энэ байгаль хамгаалал амьтны судлалын чиглэлээр илүү юм яг мэрэгжлийн юм зураач нар бол их ховор гэдэг л да манай бол. Тийм болохоор бол энэ хажуугаар гарын дүүтэй зураг зурдаг залуу бас байгаад их маш их миний хувьд л их баяртай байгаа. За тэгээ яаж яваад юм зураг зурдаг болоо их багасаа их юм гарын дүүтэй зураг зурх сонирхолтой хүүхэд байв уу? Эсвэл удамд нь гэр бүлд нь бас тийм зураг зурдаг хүмүүс байдгүй хэрхэн яаж яваад ингэж илүү юм сайн зураг зурдаг болов аа. За их сонирхолтой асуулт байна. За энийг ярил бүр миний хүүхэд нас бага нас руу эргээд очих шаардлага очиж байгаа юм. За миний хүүхэд нас Хинтийн аймгийн Хэрлэн сум одоо баг Баян хөтг гэж хэлж байна доо. Аймгийн төвийн уртлын нэг сайхан Хамбаногоон хилэн Хэрлэн голын хөндөй бид хаялга гэж нэрлэдэг нутгийнхэн тэнд өнгөрсөн байдаг хүүхэд нас маань. Голцоо одоо 100 намартаа өвөө эмээ тэрэ хураг ишиг хариулаад туул голцоо бий бол одоо туул хариулдаг байсан. Тухайн үед яг одоо 1997-98 оны үед ч одоо миний яг өсөж том өсөж одоо төрнөж байсан үедээ таардаг болохоор тухайн үед бол нэг юм цаг үеийн байдал ямар байсныг одоо бүгдээрээ мэдчих байгаа. Одоогийнх шиг одоо ухаалаг гар утс тэрчгүй байл. Бүхэл бүтэн хотелийн дунд ганцхан пистаук гэж ярьдаг зурагт таарцгаан зурагтай тэрүүгээрээ амьтдын ертөнцийг тогтмол үздэг. Орбитгээ орсын суу гэдэг тэрийг тэр үздэг. Өдөр нь харсан юм аа, үдс нь харсан юм аа, маргааш өглөө дууралгын одоо цаас харандаа тий тухайд барыг олдохгүй. Жижигэн ноорыг цаасан дээр ингээд дүрслээл, амтан дүрслээл, өдөр нь тугал хорго ишиг дүрслээл. Тэгж явсан маань ер нь зурагт илүү уран зураг зурхад практик дадлаг болж өгсөн болов гэж боддог. Түүний ажугаар ахнар, манай ахнар бол манай хоёр нь удам судраараа уран ловсон данзынхан гэж яригддаг тухайн нутгата. Манай өвөө Монгол утал их сайхан идэг гүлэм дэвс уралдаг тухайн хошуундаа өнөртөг шундаа бол тийм алдартай уран хүн байсаа. Тэгээд тухайн үед бид нар ч яг үгүй ах нар ингээл гүлэм дэвс хийгээл тэр мэрэгээр нь тоглоол явддаг гэсэн. Тэгээд сургуульт ороод энэ зурх хавьяс гэдэг нь зурхын сонирхлороо дуулан секцүүдэд төдийлнэ хамрагдчих чаддгүй байсан л да. Тухайд ч одоогийнх шиг одоо бол төрөл бүрийн дуулан секцүүд л сургуулиудад бүр наривчлан гадаа цотод багштай гой хөөхтэй хөгжүүлэх бүрэн боломж нь багш байна. Тухайд бол өөрөө өөртөө л оо багшилдаг байсан хүүд. Тэгж явсаар байгаад би яг биологч их сургуульд ороод
зургаас шал өөр мэй гэж сонгочихсон. А гэхдээ нэг өдөр нэг аялал тэр цаг л миний одоо өнөөдрийн зураг зурах тэр дундаа Монголын баг анхдагч гэж хэлж болохоор энэ амтлын зураг анимал артист гэж одоо олон улсад ярьдаг шүү дээ. Энэ чиглэлээр явахад бол маш түлхэц болсон. Тэр бол 2013 онд Хадром Ширхэ гэж Израилийн нэг алдартай эрдэмт Монголд Монголын шоу судлалын нэгэмлэгийн шугамар ирж одоо 145 оны бүлэгт 45 оны судалгаа хийсэн байт. Тэр бол дэлхийн шууд буюу одоо Handbook of the Birds World, Bloomsbury гэж одоо та бүхний сайн мэдж байгаа Harry Potter-ыг хэвлсэн хэвлэлийн газар publishing company зүгээс ирсэн тийм маш нэлен нэр алдартай салбартаа нэр алдартай судлаач ирсэн байдаг. Ингээд Гомпатер багш би тослох тухай тослох аюутнаар явжсэн. Хадром гээд таны гадаад Испанийн нэг судлаач шин. Ингээд дөрөв нэмрэлт хүн тэгэр бид 45 хоног одоо Монголын ёстой хөлд хөндлөн голд аялсан байдгийг. За ингэж яваад аялал нэлен шивтрах, аялал судалгаа маань нэлен шивтрах маягтай болоод дорны сайхан тал тэгээл нар жаргахыг хараад одоо дорн дэмгийн манлай сум шиг санагд хөлнбөр блүү манлай сумнууд нэг газар үд хөлнбөр манлай гэж сум байхгүй ха дорн дэмг. А хөлнбөрт ха хөлнбөрт би бас андуурч хийж байгаа. А манлай ватрын төснөө гэхдээ би сайн андуур. Хөлнбөр суманд ингээд бид кампус тэгээл үд шингээл нар шиг ямар сайхан билээс дорны талд тэгээ байж хадрам ширхэ А Монголд ингээ өнөөдөр ирэхэд би одоо гадны судлаач жуулчд бүгд ирэхэд Монголын юм ном ерөөсөө байхгүй байна. Тэгэхээр чи энэ номыг бас залуу судлаач юм чинь цаашдаа Монгол орны шууд энэ номыг хийх юм санааг бас бодож үзээ чи. А тийм гот нь би өөрийгөө ингээ бас шуу амтан зурх сонирхолтой гэдгийг харуулсан чи над тийм зөвлөгөө өгсөн. За тэрнээс тэр айл ерөөсөө дуусаад би гэртээ ирэл эхний шууд шууд ха зургийг зурж үзсэн чи хуулбарлаад зурсан чи ер нь их боломжийн санагдал тэгэл би зөксөлтөөр ер нь зурж гисэн байдгийг за нэг шуур зурх болсон түүх маань нэг иймэрхүү за бас их сонирхолтой бас түүх байна аа бас тэр аялал бол чамд бол маш төлөвч өгсөн байх шүү дээ өнөөд зургаа илүү яах вэ тэгээд энэ animal artist гэдэг салбар маань бол бас баруун орнууд те бусад орнууд бол маш аягүй сайн хөгжсөн байдаг л да. Тэгээ манад бас яг энэ чиглэл ингээд эхэлж байгаа бас тэрийг бас эхлүүлж байгаа нь бас ингээд надад бол үнэхээр олзуурхштай санагцаа. Ягаад вэ гэвэл би 2011-12 онд нэг хүүхдийн ном аваад Америк ном байсан л да. Америкт хэвлэгдсэн хүүхдийн ном аваа. Тэгээ тэрний ингээд амтны тухайн ном баггүй тэр. Тэгээ зургуудыг ингээд харчихсан чинь айгүй гоё зураг. Тэгээ манай тэр яг ингэж зурдаг хүмүүс өдр байдгийн болов уу гэж бодоход судлаад үзчихсэн. А тэгэхэд тэр номтой холбоотой зургийн юм хүмүүсээ сургалаад зурдаг яг бол баруунд бол яг энэ бүрийг энэ animal artist гэхэрт мэрэгсэн усуд гэдэг юм. Тэр нь одоо юугаар зүгээр бусад юмнаас юугаар онцлогтой гэх юм миний өвч. Олж мэдсэн бол тэр амтны тэр нүдийг гаргах те нүдийг зурх тэр цогтой байлгах зурх амтны үсний ширхэг одоо шууд дээр бол одоо маш олон жижиг тийм онцлог шинжүүд байдаг шинжүүд өнгүүд байдаг тэр бүгдийг ингэж ялгаж залгаж гаргах үд шууны үдийг зурхад бас ямар хэцүү лээ гэх мэт энийг бүр ингэж бүр ингэ яг мэрэгсэн онцлог зурдаг юмаа гэж би зурдаг юм байна гэж олж мэдчихсэн тэгээд сайхан арина чамайг яг энэ чиглэлээр зураг зураад чууны ном гаргасан гэж юм бүрийг олзуурхаа нэвтрүүлэхдээ урьсан юм аа. Подкастнда урьсан. Тэгэхэд чамайг энэ зураг зурж байхад энэ те чууны зураг зурж байхад за магадгүй амтныг ч хийж болно те. Ер нь хамгийн хэцүү нь одоо яг юу вэ? Яг юуг нь гаргахад чам хамгийн хэцүү санагддаг вэ? За энэ анх би ярэл эхний эдэн бүтээлүүдээ зурсан. Хуулбарлал тэр өрөөсөө ингээ харахад нэг болмоор санагдал а тэгээд би ойролцоогоор нэг 6 сар орчим тасралтгүй зурсан байдлаа тэгээд зурсан зургуудаа барээд л оо Германы манай нэлээд алдартай шүү оо ажиглагч нарын нэг Андерс Бохом гэж
Монголд одоо тогтмол судалгаа явуулдаг, аял явуулдаг ийм нэг сайхан хүн байдаг. Тэр хүн дээр очиод зурга үзүүлтэл одоо маш их шүүмжилт. Одоо үндсэндээ бол урам их хугарсан. Энэ тэгэл тэр хүний шүүмжлээ санхуулаад би их мэрэгжлийн болох хэрэгтэй юм байна. Илүү их мэрэгжлтээрээ тулгуурлаж инхи хажуугаар уран зургийн техникийг бас зөв сайхан гаргаж явах хэрэгтэй гэдгийг ухаарсан. Эхлээд бол шууны зураг зурхын өмнө 100 шуун дээр шиг авъя. Жишээлбэл идэлэг шонгор дээр. Энэ зүйл шууны хадлаар бүрэн мэдээллийг уншиж танилцсан. Өмнө мэдээж би энэ салбарт ажилладаг байсны ажиллаж байгаагийн хувьд л одоо ерөнхий мэдээлэл мэдлэг бол байдаг. Гэхдээ энэ бол хангалтгүй яг зураг зурх мөчд бол хөчөөхөн баг одоо шууны махир тэ хэлбэр өдний хэлбэрээ хүртэл одоо энэ шуу таних хэмжээ нь үрд үнд гэж нөлөөлж идэв. Тэгээд таны дээр хэлсэнчлэн өд бол одоо хамгийн хэцүү байдаг. Эхлээд бол зүгээр өд гэж нэг сайхан монгол зургийн тийм нэг усан үүлэн хэ гэж байдаг шиг л зураал болцдгийм гэл тэр маркер зурж исэн. Тэгээд ерөөсөө болж өгөөгүй. За тэгээ энэ шуу зурах зүгээр ингийн зураг зурхаас юугаар ялгаатай вэ гэдгийг би зөвхөн нэг л шинээр одоо тайлбарлахад Монголд одоо ховорчгоод байгаа алтай хойл гэж нэг сайхан сүрлэг тахианы үгийн одоо сайхан шүү байдаг алтай уусаар тархалттай. За түүгэрч барахгүй гадны шуу ажиглахаа илэгчдийн дунд нэлээ алдартай манай топ харахыг хүссэн шуудын нэг. Тэгээд алтай хойлыг би бол нийтдээ номондоо оруулталаа нэг 4 удаа зурсан байт. Эхний зурлалтан дээр бол ерөөсөө сэтгэлийн хөдөлгөөр л алтай хойлыг ямархуу байдалд харагдах уу гэж зурчихсан. За тэгээд шүүмжлэл өртөл дараа нь өөрөө өрийгөө шүүж хэлдэг болсон. За хоёр дахь бол зурхтаа би бүр тэр алтай хойлыг зурна гэсэн бодолтойгоор 2 сар орчим хаа нэг цагаан сар өнгөрчихсөн дээ. Өмнөгов аймгийн Өмнөгов руу зорлоо. Яагад үгүй л Өмнөгов бол алтай хойлог Улаанбаатар хотоос харах удаа уламжтай хамгийн ойрхон цэг. За Өмнөгов дээр очиод манай түмэнлэгээр ах гэж одоо мундаг байгаль судлаач хамгаалагч хүн байгаа. Түмэнлэгээр ахаас асуулаа гэд дүүн ийм учиртай хүн гээ. Та нэг алтай хоолыг харуулгаач гэд. Тэгтэл түмэнлэгээр ах яг байшлыг нь зааж өгөөд 3 хоног хайж байгаад 2 сар гэдэг чинь нэлээд утга. Уулан дээр бүр маш их хахир. Тэгээд уулан дээр явсаар гол 3 дахь өдрийн өглөө 7 шиг алтай хоолыг хараад сайхан холоос хараад ойртоод тэгээд сэтгэлд бүр хоногшсон бит. Тэгээ ирээд зурсан чинь 2 дахь удаа хараад ярас. За ингээд ямар ч номын зургтаа болчихлоо. Тэгээ номын эвлэгтгэхийн өмнө 90 зургнуудаа ингэж тавьж үзээд гэтэл одоо нэг ерөнхий босд зургнуудаа техникээр араа буучих юм. Тийм болоодсэн. Тэгээ сольчмор санагдаад дахиж одоо зурсан бит. Ингээд сүүлд нийтдээ ингээд дахин дахин сайжруулсаар ба талтай байлыг 4 удаа зурсан. За тэгээ идэлэг шавхар бол маш хэцүү. Яг тэгвэл полиморфик маш олон газар зүйнээр ачцуудтай идэлэг шавхарыг зурхад бол зайлшгүй одоо бодит шоуг нь харж ингэж тавьж зурх шаардлагатай болдог. Ер нь бол зүгээр нэг шууны фото зураг Google-ийн олон үр дүнгээс тэрнтэй харьцуулж шууны зураг зурх өөрөө нүдээрээ харж зурх. За зарим зөв шуунуудыг бүр одоо боломжтой бол өөрөө хажуудаа байлгаж гад зурх. Энэ бүхэн бол маш хялгатай л та. Зөв зөв. Би эндээс нэг юм тодруулах асууж. Чи тэр эхлээд нэг анхны зургуудаа тасралтгүй 6 сар зураад анхны зургуудаа бариад өндөр очисон гэж байна шүү дээ гадны. Тэр хүн чамд юу гэж шүүмж хэлсэн юм? Үнэхээр чи одоо муу зураад байна гэсэн юм уу? Эсвэл бүр чанд бүр яг ингэ шүүмжлэлтэй чиний зурганд хандаж энийг сайжруулах хэрэгтэй энэ болохгүй байх гэж зөвлөгөө өгсөн үү? За апу гэж бид нар авгайланд дууддаг Андрес бох юм. Апу маань апу. Апу гэж хэлж байна шүү дээ. Тэгээд апу нөгөөхөр нь бол мэдэхгүй шүү нөгөө нэр нь. Аа тий бүтэн нэр нь Андрес бох юм. За апу миний зургийг эхлээд үзсэн. Бид хоёр талбай барантлын Бротуи гэж ресторан дуулцаал зургийг харуулсан. Тэгээ апу миний зургийг ерөнхийд нь нэг бүлэг харчаад гэртэ намайг үрсэн. Тэгээд Japan Town-д гэрлөө марахаас ярахан бүх зургуудаа аваад яваад очлоо. Тэгээ апу зургнуудыг нэг хагас цаг орчим үзчихсэн. Нэг айхтар тэмдэглэж хөтлөхгүй
нэг хэмтэн үзэгчүү. Бас 6 сарын хугацаанд би ойролцоогоор нэг 100 орчим зүйлийн шууд байгаа эхний байдлаар болж орцсон байгаа ч. 100-аас ч бараг илүү болжсэн баг. Тэгээ апу эргүүлж тойруулж үзэж ийсэн аа. Төсөл нь ганц л юмсэн мэт. Жорж чи зурагтай ном юу альбом гаргамаар байна уу? Эсвэл шинжилхууны ном гайдбук гаргамаар байна уу? Хөтч ном гаргамаар байна уу гэж надаас. Тэгэхээр мэдээч хүтээ апу би шинжилхууны ном гаргамаар байна. Гайдбук гаргамаар байна гэсэн чи тэгвэл энэ зургуудыг чи солих чадах уу гэсэн. Би эсвэл бодож ирсэн аа. За одоо чадна гэж. Яг тэгвэл би тухай тэгээд шамтарчихсан бол паблишинг компаниуд гадны хэвлэлүүд хүлээж авахгүй байсан баг. Яг тэгвэл ирээдүйд гарах номыг маань хэрэглэх хэрэглэгчдийн ерөөсө ганцхан жишээ бол апу штэ. Апу шиг тийм мянган мянган хүмүүс Монголд аялахаар ирэн Монголд аялах гэсэн чинь миний номыг худалдаж авч үзэн. Тэгэхээр энэ шүүмжлэлд би эхлээд жоохон эмзэгсэн. А тэгтээ төд хөдөлгөөгөр үнэтэй хэвлэрэд л дахиад зураал эхэлсэн л дээ. Тийм л юм бол. Зөв зөв. За, за тэгэхээр чи ингээд номнуудаа шиа юунуудаа те зургуудаа шуугаа зураад ингээд сайжруулад яваадсан. За, сүүлд саяхан одоо чиний ном чинь хэвлэгдэж гарсан байгаа шүү дээ. Олон улс те. Олон улсын хүмүүстэй хамтраад, энэ чиглэлийн улсуудтай хамтраад Amazon дээр зарагдчихж байгаа бах те. За, энэ номынхаа түүхээс одоо хэрхэн яаж яваад яг энэ номыг гаргах улсуудтайгаа цог бүтээлцэх хүмүүстэйгээ холбогдов, ямар компани байдгийг, эсвэл ямар судалгааны институц байдгийг, санхүүжилтийг нь одоо яаж шийдв. Тэгээ ер нь энэ яг ном бүтээдэг процесс, тэгээ ялангуяа энэ гадны хүмүүстэй шинжлэх ухааны бүтээлийг хийдэг процесс нь талаас нь бас жоохон хүмүүст бас мэдээлэл өгөх зүгээр юм уу? Зөв зөв. Их сайхан асуулт байна. Тэгээ одоо энэ номны зах зээл бол дэлхийдээр одоо бусад төрлийн зах зээлтэй адилхан маш том зах зээл болчихсон тий. Америк, Европ аа тэгээл одоо дэлхийн бүх орнууд л ном бол маш том зах зээл бизнес болчихсон. Аа эхлээд би бол за энэ дээрээ хаанаас эхлэх вэ гэхээр номоо эхний байдлаар хийгээд нор гэж ярьдаг тий манускрипт нэг бэлгэснээсээ хойших процедурыг би ярив. За ингээд ном маань эхний байдлаар бүх шуунуудаа зураад дуусчихлаа. За текстийг нь би бас өөрөө эхний байдлаар бичсэн байсан. Яа дүр уучлаарай бүх шуу гэдэг нь хэдэн зүйлийн шууг зурсан байсан чи. За Монголд одоогор тухайн үед чинь 476 гэж та улаан дансны мэдээлэлээр 476 гэж хаад жил болгон нэмэгдсээр байгаа 502 болсон 516 гэдээ одоо 516 төр байгаа. А би болохоор нийтдээ 521 зүйл шуу оруулсан. Тэгээ яагаад 521 зүйл шуу оруулсан бэ гэхээр урьдчилан прогноз хийдэг дэлхийн хэмжээний судалгаа хийдэг World Life International гэж олон улсын байгууллагаас ойрын одоо хэдэн жилд Монголд тохиолдох боломжтой зүйлийн чагсаалтыг гаргасан мэт. Нэгэнтээ одоо ном хэвлэгчвэл жилд 2 шуу Монголч нэр бүртгэлээ гээд тэрийг нэмэхийн тулд тахиж одоо их хөдөлмөрөөр өөрчлөх хэцүү. Номын зардал ямар үнэтэй вэ? Тэгэхээр би тэр листэнд орсон боломжтой зүйлүүдийг одоо оруулъя гэж бодоод оруулсан. Энэ маш их оновчтой шийдвэр болж өнгөрсөн жил хэдэл тэр листэнд орсон шуунуудаас ном гарсаас хойш өсөв шүү дээ. 200 шуу шинээр нэмэгдсэн гэдэг юм уу та. Номнуудын зураг бэлэн болчихлоо. Эсвэл чи энэ дээр ерөөсөө яг зураг зураад явах одоо процесс мэдээж олон хүнээс өнтэй өөрөө зөвлөгөө авч ирсэн байх. А чи юус энийг юус бие даагаад яг энэ номынхоо тий номынхоо төслийг ганцаараа ингэ хийх гэж ирсэн юм эсвэл хүмүүстэй хамтраад явж ирсэн үү? Яг энэ паблишинг хийж гэх чинь дэмжлэг үзүүлсэн уусуудтайгаа хамтраад явж ирсэн үү? Тэгээ энийг жоохон тодорхойлвол эхлээд болохоор 2016 онд орчимд байх та. Тэр үедээ би хөрөөсө номоо яг өөрөө л бие даагаад явж ирсэн. А гэрийн гэртээ хийгээл те ажлынхаа ажгаар хийгээл. Тэгэхээр бол би нэг аамар ингээл ном олон улсад гарна гэдэг үг тийм том зорилго бол тухайн үедээ бол үндэ бол байгаагүй. Бүр эхлээд ярих юм бол би өөрөө өөртөө зориулаад юм тэмдэглэл хэрийн судалгааны тэмдэглэлийг хөтлөөд ингээд тэмдэглэлийн дэвтэр ноорог зургийн дээр зураа явуучаад тэгээд тухайн нэг дээр дурсчих татрамжирхаа гэдэг үг хэлээд тэрнээс үүдэд би нэг номын санаа
өргөдө зурс гэж орж ирээд. За тэгж яваад зургуудаа зурж яваал, текстүүдээ хажууд нь зоогоол. Газрын зураг, тархалтын зургийн талаар болох үед одоо бодоочгүй явчихсан. Тэгээ нэг өдөр дээ шараал авчихсан чинь төвөөцэн шууд гээд ном бид Принстоны сургуулийн явсан. Тэр номны ингээл хэвлсэн газрыг нарсч Принстон University Press гэж харагдчихв. Тэнгууд нь ер нь би дахиад хориулаа авсан чинь тэрэн дээр нь хайг email address нь байгаа. Тэнгууд нь би өөрөө тэр дураа босоод ер нь энэ газрууд руу яагаад холбогдчих болдгүй ингээл шуулахаа зургийг шууд утсаараа дараал. Тэгэл email бичээл үтсэн. Ерөөсөө удаагүй барыг 2-1-2 цагийн дараа туслах нь надад Принстоныг сургуулаас газт хариу ирсэн. Тэрэн дээр бол манай одоо ерөнхий редактор энэ байгалийн шинжлэлийн номуудыг хариуцсан ерөнхий редактортай та холбогдно уу гэж тэрний бүр хувийн имейлийг өгчсэн. Тэгээд би Роберт Кёрк гэж их мундаг юм байсан. Оксфордыг сургуулийг төгссөн олон номын төсөлтөөр ажиллаж ирсэн. Тэр үнтэй шууд холбогдоход ерөөсөө тэр шөндөө бараг битээр би бол Монголын цагаар бол үүр цайтл ингээд имейл чатлал харилцаал за өглөө өгд бараг гэрэн дээр гарын үсгээр зурхад ирээ тулаал маш юу бол процедур бол хурдтай болж өнгөрчсэн. Ингээд анх ном маань 2016 оны сүүлээр зүгээр нэг миний ховийн тэмдэглэл байсан бол толгойд явж исэн санаа тэгээд тухайл яг тодорхой хэмжээгээр гарч исэн илэрхийлэгчэн санаа байсан бол 2016 гэхэд миний номны төсөл албан ёсоор Принстоныг сургууль дээр төсөл болж ингээ батлагдж исэн. Ингээ ийм л оцаа түүхтэй. Зөв зөв бас гоё түүх шүү дээ. Чи бас тэр тухайн үед санаад яг тий өөрийнхөө юмыг тийшээгээ хандсан нь бол бас чамд дараагийн гоё боломжийг бас нээж өгсөн байна тий. За тэгэд яг энэ Принстоныг сургуультай хамтраад одоо чиний зург хөвлөлүүтэй энэ номын бүтээлүүдийг хамтраад төслөөлөө явла. Ингээд энэ процесс нь одоо ингээд дотомноос яг юу ийм тэгээ одоо эсвэл чамаа гшөө сайжруулах гэсэн үү? Нэмэлт одоо юмуд хийсэн үү? Тэдний бас тавьдаг бас тийм шалгуурууд байна уу тийм номыг хөвлөхэд зургийн чанарт гэдэг юм эсвэл бичвэрлэл эсвэл гадрын тэр нөгөө нэг тагтц нутгийн зураг гэдэг гээх юм зүйл. Яг бид үл сайн мэдэхгүй байна л да. Тийм. Тэгэхээр чи яас яг энэ тал дээр гарчсэн том том өөрчлөлтүүд чиний бодож ирснээс өөрөөр болсон уу? Тэр дотоод тэр ном бүтээх тэр төслийн процессоос нь бас жоохон илгэрүүлээд ярьж өгөөч. Аа зөв зөв. Тэгээд ингээд тухайн их сургуулийн стандарт гэдэг юм уу тэр зөвлөгөөнүүд бол нэг маш их одоо юм сургаж ийсэн. Жишээлбэл эхлээд миний зургийг хараад за яг болчих ин ирээдүй байна. Бид тэр нэг төсөл болгосоо гэж болгосон. Аа тэрний дараа болохоор одоо бүх зүйл драм хийсэн л дээ. За газрын зурагт зургаа жишээлбэл чи чанаргүй хийсэн байна. Тэдний тавьж байгаа барууныхны тавьж байгаа стандарт гэдэг бол маш одоо хатуу. Аа хэзээч одоо за нэг болох юм байна. Тухайн үедээ болчих үсттэй их юмгүй. Ном яг гарцсан юм шиг л тийм хатуу стандартыг тавьдаг байсан. Аа тэдгээрээс бол та хамгийн хэцүү гэхэд над хамгийн төвхтэн санагдсан нь бол тэр зургийг хөндөр төвшөнд одоо сканердах. Би болохоор өөрийнхөө одоо Монголын хэвийн сканерууд тэр төшөглөл тухайн зургуудаа сканерцсан байсан. Тэгэхэд тэд бол одоо драм сканер гэж маш их өндөр өртөгтэй тийм сканерыг одоо ашигладаг. Тэгээд бичлэлийн хувьд бол ерөөсөө миний анхны бичсэн скриптийг бол тэгэхдээ бол тэр 100% редакторлын. Тэгээд их гоё юм байлээ. Баг гаргаад өгчт юм лээ. Төсөл батлагдлаа. Ерөөсөө 7 хоногийн дараагаас нь энэ ном дээр ажиллах баг. Тэрэн дээр бол ерөөсөө техникийн редактор, шинжилгээний талаас судалгаа зөвлөгөө өгөх редактор. Тэр нь бол та шууны ята тухай бичсэн те. ID-г янзлагч гэдэг юм уу. Зөвхөн дизайнер нэг чинь л над зөвлөгөөг тэгдэг гэж өгдөг. Тийм програмыг ашиглан газрын зургийн дээр хэ зөвхөн Adobe Illustrator-ыг ашиглан хөгжлөн. За тэгээд техникийн тал дээр бол юу юм аа? Борлуулалтын тал дээр гэх юм бол одоо өнөөдөр ингээл за
Дослого устар эндээс нэг нь тодруулаад тахыг. Тэгээд чи тэр нүн сканераа хэрхэн шийдсэн? Манай дээр тэр сканер байна уу Монгол? За, Монголд сүүлийн үед бол сайн өндөр чанарын сканерууд бол ороод ирчихсэн. А би одоо ч бас 6-6-удаа тэр сканертай явдаг. А тухайн үед бол бас 2016 онд гэсэн нэлээд хэдэн жилийн өмнө шүү дээ. Тухайн үед л ерөөсөй байгаагүй. А тэгээ би бүх зургнуудаа Америк руу явуулчихсан. Принтний сургууль руу. Аа. Тэгээ тэд нар тэндээ сканер таад өөрсдихөө стандартаар сканер сканердчихсэн. Одоо тэдний чинь их сургууд нь одоо Принтэнд байгаа гэсэн үг чам дээр байгаа гэсэн үг байна. Тэгээд эсвэл хугацааны дараа бол буцаагаад авсан. Сканертлаад дижитал файл үүсгэлээ. Хатуу одоо их хөлбрүүд нь бол тэднэрт хэрэггүй. Аа. Аа илүү одоо эцэн дээрээ байхад аюулгүй хөвчтэй тэ над руу буцааж ийсэн. Зөв зөв. За, за ингээд бүх ямар ч шаардлагын стандартын дагуу ингээд юмнуудын ингээд сканер даа бусад юмнууд нь орох явж тэ. А тэгээд яг энэ өөр одоо чамаас бизнес тавьж ирсэн хөшөө шаардлагууд зургнууд төр чинь энэ зураг болж байх болохгүй байх дахиж зурагдана гэсэн шаардлага тавьсан уу? За, манай ерөнхий редактор болохоор зургнуудын үзээд энэ эргэн шуунууд бол ерөөсө болчихгүй байна гэдэг тэгжсэн болов одоо бид тухцай байвал дахиад зурчмаар байна гэд. Бусдуудыг нь бол ерөөхдөө болж ийн гэсэн. Тэгээд яагаад тэрийг бол би 100% үлэм ширт. Яагаад эргэн шуунууд төр эргэн шуунууд өөрөө бол маш хэцүү тийм бүлэг багхгүй. Тэгээд тэрэн дээр бас миний туршлага тухай үед тутагдаад ерөөхдөө тэгээд голөгдчихсэн принцтэн дээр. А тэгээ хэсэг хугацаагаараа би бол боломжтойгоор одоо солиол ном гартал эргэн шуунуудаа солиж ийсэн. Яг тэгвэл тэрэн дээр зөвлөгөө тухай яг зөвлөгөө тухайлан өгдөг мэрэгжлийн өмнө олон номд ажилдсан тийм редакторууд бол байдаг юм лээ цуг ажилдаг. За тэгээд за ингээд номны ерөнхийдөө доторх агуулга контент юмуд ингээд болчихлоо гэж бодъё тийм. Игээд энэ маань одоо яа гэдэг шууд принтэд нь хэвлээд л одоо шууд зарчдаг юм уу? Тэг юм ер нь тэг юм яг худалдаалах процесс одоо копирайтын асуудлыг ер нь яг яаж шийддэг юм? Одоо энэ копирайт нь одоо принтэд нь тоор хамт явдаг юм уу? Эсвэл принтэд нь тэн одоо зарим хэсгийг өмчлөдөг гэдэг ч юм уу? Копирайтын асуудал гэх мэт ингээд бид нэр жоохон мэд ойлгомжгүй байгаа зүйлүүд байна л да тэг юм бол чи энэ тэр бас яг өөрийнхөө төслөөс уулзаач тий. Чиний нам одоо ямар шиг хүн байдалтай байдгийг. Зөв зөв. За, маш одоо зузаан. Одоо бүтэн өдөр баг ушаад дуусмааргүй тийм зузаан гэрэний маягт ирдэг. Гэрээ байгуулсны дараагаар. А тэрэн дээр копирайтын зохиогч ерхий асуудал бол бүр тарах зин зураг, текст, гар зураг гэдгээрээ бүр тус тус нь орж ирдэг. Тэгээд анх ингээд харахад бол их тийм шокнд орсон харамсалтай юм шиг. Яг тэгвэл би тэр зургуудыг зурхад бараг 3 жил 2 жил гарan өдөр шөнөгөө сууж тэр зургуудыг зурсан. Тэгэхээрээс ганцхан номонд хэвлүүлээд тэр зургийн эрх нь юуээсээ тухайн паблишертаа шилждэг 50% шилждэг. А бараг 100% гээд хэлчихэд болно доо. Яг тэгвэл тухайн паблишер тэгвэл өөртөөс тухайн компаниас гарч байгаа номон дээр миний зөвшөөрөлтэй ашиглаж тэгээд цог хэмжээний одоо коммерчлыг наад толгоно гэсэн тийм заалт байгаа. Бусдаар бол би тэр зургнуудаа аваад өөрийнхөө өснөр Монголтэй Монголоо Монгол хэлээр эсвэл өөр нэгэн манай одоо судлаач нарын номон дээр ашиглах тийм эрх ерөөсөө байхгүй. Тэр эрх нь бол ерөөсөө тэр нилээ хатуу баруун нэгтэн. Нэгдүгээр зах зээлээ бодож байгаа асуудал. Яг тэгвэл зах зээл дээр адилхан төрлийн хоёр юу бүтээгдэхүүн те нэг ингээл адилхан зураг А гэдээ гарлаа гэдэг дараа 2-3 жилийн дараа яг адилхан текстийн солилцсон Б гэдэг зураг юу гэдэг Узбекистаны өмдөр ч юм гарах. Ингэн гут нөгөө нэг боломж зах зээлийг ч хуваагаад өөрөө өөрийнхөө өөрт ажиллаа нураач юм гэж үздэг юм эсвэл тэгээд ерөөсө зургийн эрхийг
паблишер бараг 100% өмчилж авдаг. Бусад одоо текст нь ч гэсэн ялгаагүй яг тийм аягаар авдаг. Текстийн хувьд бас нэг их сонин мэдвэжтэй юм бол за ингээ би эхний байдлаар өөрөө текстээ бичээд презент хандахтаа бол бичсэн байсан гэж ярьсан тийм. А тэгээд бичих болохоор ерөөсө редакцийн гүйл гэж хараад за энэ өгүүлбэрүүд бол тэр номноос одоо их татагдсан байна. Тэгэхээр бидний одоо ирээдүйд хэвлэх гайдбукнэр ийм алдаа ерөөсө байж болохгүй. А сүүлд ингээд сонсоодсон чинь тэр ерөөсө програм уншуулаад хичнээн одоо үгийн сонсон байдгийг уу. Уг нь бол ингээд нэг зүйл шууны талаар бичигдэх текст, нэг л төрлийн текст байна шүү дээ. Тэгэхээр тэгж үздэггүй мөлий. Ерөөсө бүх юм нөөр явах шаардлагатай гэсэн тийм нарийн хатуу дэг чайгийн дагуу явагддаг юм лээ. Тэгэхээр нөгөө юу артиклуудын шинжлэх ухааны өгүүллүүдийг бас тийм үг хэллэгийн шалгадаг юм байдаг юм билээ шүү дээ. Програм. Нэг тиймэрхүү юм уу шалгацдаг ах юм дээ, тий. Баг өгүүлбэр болгоноор нь, тий. Тэгэхээр тэр өгүүлбэр тэр номны өгүүлбэр юутай адилхан байна өдр гэд гараад ирдэг ах юм л дээ. Маш их мэдэн сонир юм байна. За ингээд. За тэгээд ерөнхийдөө бол чиний одоо энэ ном бол бүтээлүүд ер нь Принстоны их сургууль дээр ерөнхийдөө хайглагдж байгаа юм тий, копирайт асуудал. За ингээд энэ яг ингэ зарж борлуулах хэсэг дээр одоо яаг гээ. Одоо энэ Принстоны их сургууль бүх юм өөртөө хариуцдаг юм уу? Яг би сайн мэдэхгүй байна л да тий. Одоо эн чинь бол бас онлайнаар зарагдаж байгаа бүтээл шүү дээ. Тий. За энэ болохоор төлөвт бас нэг үе шат. За ном гарлаа. За зарж борлуулагдах төв өртөх роялти гэж ярьдаг тийм. Энэ дээр болохоор ер нь дэлхийн нийтийн жишээр нэг 7-оос зарим ном дээр бүр 5-аас нэг 15 орчим хувийн ашгийг л одоо зохиогчд өгдөг. Тэр дээр 3 зохиогч байна уу, 2 зохиогч байна уу хамаагүй. Нийт одоо нэг ч номын 15 орчим, 10 орчим хувийг л одоо зохиогч төхөн нь шүү дээ. Ийм тэгийн дагуу явагддаг. Эхлээд ингээд гэрээн дээрээс тэр 15% гэдгийг 16%, минийх бол 16% биш. Ягаад гэвэл би зурга өөрөө зурсан байсан болохоор надд бол маш бага санагдсан. Би эхлээд бол нэг дор хийж нэг 25-30%-ийг авах байх гэж бодсон. Тэгэхэд тэр роялти бол 16 байсан. Тэгээд яг өнөөдрөөс ингээ хараад үзэхэд өөрөө тухайн номыг би бор хевлээд маркетингийн хийгээд татвараа төлөөд хэрэглэгчдээ түгээд оролцох тул надаас бол маш их бараг боломжгүй тийм бүл бүтэн оо вагийн үйл ажиллагаа шаардсан. Тэгэхээр 16% гэдэг бол ер нь болцсон юм үнэлгээ байдаг юм байлээ. Тэгэхээр олон улсын зохиогчд санал болгодог хөвөл нэг 16%, нэг 10 орчим хувь гэж ойлгочихлоо. Тэгээд цаад газраасаа бол бүх зардлыг гаргана. За үүнд бол хэвлэлийн зардал, тэр редактор гаднаас үүсэлж авч байгаа техникийн редактор, тэр хүмүүсийн энэ номын төсөлтөөр гаднаас авч байгаа хүмүүсийн мэрэгчтнүүдийн цалин, ажиллах хөлс. За тэгээд гарсны дараа бол ном зүгээр гараад зарахчихгүй. Байнгын маркетинг хэрэгтэй. Тэгээд хэрчээ өөрөө олон улсад хийж байгаа болохоор маркетингийн зардал бол маш өндөр явагддаг нь ойлгомжтой. За тэгээ Amazon руу Amazon гэлтгүү одоо Amazon бол одоо монголчууд одоо бидний мэддэг хамгийн одоо том номын борлуулалтын сүлжээ байгаа шүү дээ. Тэгтэл одоо манай publisher одоогийн байдлаар Amazon-с одон барыг 20 гаруй тийм том жижиг Amazon-тай адилхан номын сүлжээгээр бол ном зарж байгаа. Тэгэхээр энэ бүхэн дээр одоо л үзэхээр боломжийн хаа ханаа ашигтай хөл бэгэл тэтрээр нь олгодог. Аль болохоор ном бүтээсэн, хийсэн бүтээсэн үнэ холох чинь гэсэн санаа байна. Тийм байдгүй юм. Тэнд бол та итгэж боллоо. Дараа дараагийн болов бас ном гарах энэ жишгээр одоо явж бизнес хийх тэр хүмүүст бол санаа зовлтгүй олон ус найдвартай. Улаангаяа Америк, Английн паблишерууд бол яг чинь үнийг л санал болох. Тэгвэл энэ бас мэдвэжтэй хэсэг шүү дээ. Одоо магадгүй цаашид энэ чиглэлээр сурч байгаа. Тэгээд мэдгүй ямар ч юм байж болно. Ер нь олон улсад намаа зарж борлуулах ядрыг хэм бол ер нь процесс нэг иймэрхүү байдаг.
болгоно гэдэгэд бас гоё хэрэгтэй мэдээлэл байна л да. Би үл ерд нь урд нь бол иймэрхүү мэдээллийг бол юм хэдэж сонсож байгаагүй чамаас л сонсож байна. Надад бол их сонирхолтой санагдаж байна. За манайха одоо ийм төрлийн одоо яг энэ шинжлэх ухааны шиг юм уу? Энэ одоо за хамгийн ойрхон байгалийн шинжлэх ухааны салбарт өөр номнууд байна уу яг энэ олон улсад ингэж яг энэ барууны стандартаар яваад боловсрогдоод гараад ирсэн чанартай бүтээл. Яг ганц юм зураг гэж байгаа юм биш үү? Гайдбук гэж байгаа юм биш. Өөр өөр ч одоо бүтээлүүд байж болно те. Чи тийм олж харсан уу? За одоо олон бүтээлүүд байхыг гэж би бол итгэлтэй байна. А дурд нэг үл энэ дээр магадгүй цаг өрөхгүй байх. Тэгээ зарминий нөрчих бол хүмүүс нь бас гомдох. За миний мэдчихээр бол шуу судлалын одоо те Монгол орны шууд гэдгээр бол өглөх за хоёр ном байгаад байгаа. Нэг нь миний ном байгаа. Нөгөөх нь манай багш Компотрийн Helmfield Guide буюу одоо английн published гаргасан Монгол орны шууд гэдэг ном байгаа. А тэгээд энэ бас яг олон улсын стандартаар яг л одоо процедур яг ажиллах юм үүдэж гарсан. А тэгээд хоёр ном ягаад өнөөдөр байгааг үл энэ дээр бол магадгүй 20 ном байсан ч тэр хаанч цатгаар үгүй юм том зах зээл. Монгол дээр өнөөдөр а тэгээд зөвхөн одоо монгол хэлтгүй Туазийн яг энэ гайдбукуд байгаа. А Монголд өмнө ирж байгаа жуулчид судлаачд бол Монгол орны шуудын ном байдгүй байхад Туазийн шууд зүүн өмнөд Азийн шууд гэсэн хоёр номтой ирдэг ус. Тэгээд хиттэн шуудын ном авчдаг. Тэгээд дундаас нь Монгол орны зүйлийг босгож одоо уншдаг байсан байх нь шүү дээ. Тэгэхээр одоо бол ингээи хоёр номтой болсон байгаа. Яг одоо би өөрийн номны стандартаар гарсан ном гэх юм бол компьютер өгшин ном ийл гэж хэлэхээр байна. Зөв зөв. За тэгээд ер нь одоо Принстон дээр хэвлэгдсэн анхны хэвлэл нь бодвол гарсан тийм эн чинь хэдэн хувь хэвлэгдсэн бэ? Дахиж ер нь хэвлэхгүй цааш. Тий би дээр нэг ямиг ярилгуу бас орхигдуулсан байна. За ингээд номын бүтээх нэг үйл явцсан ингээд нэг бүхэл бүтэн нэг юм сезн бүлэг явцсан. Дараа нь болохоор номоо ингээд цаасан сайжруулах олон улсын стандарт хүрэх. А тэгээд дараагийнх нь хэвлэгтэр нэг асуудал гарсан. Тэгээд жил гараа ажилласны дараа Принстоны сургууль дээр бид нар бол номоо гаргах тийм боломжгүй болоод боломжгүй яг уу тухайн нэг маркетингийн дотоод одоо бодлогоос болонгуйтай. За яг адилхан сүүлийн үед нэр алдартай болж байгаа John Before гэдэг английн publisher руу миний төслийг бол шилжүүлсэн байгаа. А тэгээ одоогөр яг хэвсэн одоо publisher нь бол одоо John Before гэж английн publisher байгаа. Тэгэд саяхан болохоор 2020 оны гадгшаад экспорт хийсэн английн нэлээд нэр хүндтэй хэвлэлийн компани хэвлэлийн одоо холбооны шагналыг нь манай John Before Publishing хүртсэн байлаа. За энэ донд зөвхөн одоо миний номыг хэвлээд зархаас гадна өшөө болох олон төслүүд бол байсан, балайц ч гэдэг юм уу, ижил төстэй. Тэг энэ дээр бол ийм юм ярих байна. Зөв зөв. Дөрөнд нөгөө би чамаас асуусантай нөгөө яг чиний анхны ном чинь юу хитэн дэлхийн дээр борлуулахад энэ хичнээн хөв хэвлэгдсэн бэ? За миний ном 2019 оны 9 сард за англи хэвлэгдээ нэлтээ гэж хэвлэгдэхтэй болохоор нийтдээ зах зээлд одоо нэвтрэх үе шүү дээ юм л энэ дээр 3500 хэвлэгдсэн байдгийг. Тэгээд 3500 хэвлэгдэх хэвлэгдээд 12-1 сар ихэд бол энэ бүгд борлуулагдчих дуусаад тэгээ хоёр дахь хэвлэлээр 50,000 хэвлэлээ. А ингээд 50,000 дараагийн хоёр дахь хэвлэл нь бол цатхлын улмаас ингээд нэлээд буураад удаан борлуулалттай байгаа гэж publisher надад мэдгэжсэн. Нөгөө тэр айл тогсож байгаа шүү дээ ер нь тий. Тий одоо ерөөсөө 2020 оны цугч Монголд нэгч шоу ажиллахч болчих яриаг. Тэр үл ерөөсөө энэ зах зээл новын зах зээл ингээс нөлөөлж. Тэгээ тэд нар бүр зах зээлээ мундаг үнэлт юм билэ. 60% үнэлттэй байгаа гэж бүр хуваар илэрхийлсэн. Аах. Бүгд тэгэхэр чин над тас сонирхолтой байна да. Эхлээд 3500%-оо хэдхэн сарын дотор зарагдаад дууссан гэхээр Монгол орны яг мэтэж
олон улсад яг энэ чиглэлийг сонирхдаг олон төрлийн номыг цуглуулдаг хүмүүс байж байгаа бох. Мэдээжтэй гарсан шинэ ном болгоныг авдаг улс. А гэтэл тэндээс чинь багдгүй Монгол руу тий аялж уулч хийх гээд Монгол руу аялах гээд төлөвлөж байгаа улсууд тэндээс бас авч байгаа ш тодорхой байна тий. Тэгэхээр чинь бас олон хүн бас ирэх гэж төлөвлөдөг байх юм тий. Тэгж бодож болно. А тэгээ бас нөгөө төвөр зөвхөн нэг шинэ ном гарахад л тэрийг бодолж авдаг. Номын цоглуулганда номын сандаа нэмэрлдэг тийм ном шимтгч, уншигч нар маань нилээ авсан баг. Жишээлбэл тэгэл өвл үү номыг таньдаг Facebook-ийн найзууч тийм үү тэд чиний номыг авсан гэж Facebook-ээр имейлээр тэр зургийг явуулчих жишээний. Тэгэхээр тэр хүмүүс бол Монголд бүр өмнө ирч гисэн тагж та ирэхгүй. Тэгтэл бас ном худалдаж авдаг юм лээ. Тэгэхээр бас энэ их сонирхолтой юу шүү дээ. Тий. Аа, тий. Гэт зөө зөө бас олон хүн бас олон улс аргагүй дэлхийн хэмжээний юм гэдэг үл яг тэр даацаараа ингэж зарагддаг байна шүү дээ. Манад бол одоо энэ номыг гаргаад нэг 1000% хэвлүүлчихэд нэг зарах гэж бас нэлээд юм болно доо. Тэгээ манай аймгийн дотоодын зах зээлийг би хэд сүүлд хэд хэдэн удаа гарсан номын борлуулалтаас өрн ажиглахад за нэг шоу бол бусад та салбарыг удахад харьцсан гоайгүй а шуун дээр нэг 800 600-аас 800 ширхэг ном бол цаагч боломжтой 1000 бол нэлээд хэцүү чартаж хийж л доо зарагдах хэмжээний юм байна. Тийм байна. Тэгээ яг дотоодын зах зээл яг ингээд монгол хэл дээр гарсан номнуудыг борлуулалтын үр нь ажиглаад байхад 500 бол ямар ч асуудалгүй зарагчдаг. Дараагийн 500 бол жоохон асуудалтай, нэлээд цаг хугацаа шаарддаг. Тийм байдаг. Тэгээ голцоо манай энэ гэрэл зурагчид, шоу ажиглагч нар сүүлийн үед яг их сайхан их болж байна. Аа гол хэрэглэгч манай энэ гэрэл зурагч тийм үү л гэж харсан шүү дээ номын. Зөв зөв. За. За одоо чи ингээд чиний ном бол ингээд дуусаад бүх процесс нь дуусаад ингээд одоо бол борлуулалтынхаа шатндаа олоолсод ингээд явж байгаа. Бас сайхан байна. А энэ түүхийг сонсоход. За тэр цагаас хойш одоо тий яг энэ animal art гэдэг чиглэлээр ер нь бас хэрэглэх юм хийж байна. Бусад олон энэ тэндээс тий одоо энэ номын зурган дээр ажиллах, юм зураг зурулах гэдэг чи ажлын саналууд бас хэр их орж ирж байна. За яг ингээд ном гаргасны дараагаас бол ер нь миний амьдрал нэлээ олон зүйл ер нь өөрчлөгдсөн. Олон найз нөхдтэй болсон. Овийн карьер тодорхой хэмжээгээр томорсон. За тэгээ гадна дотноос хүмүүс холбогцсон холбогцсон. Яг эдний тав. А жишээ нь бол то Emirates Falcons Club гэдэг Арабын нэгдсэн улсын судалгаа хийдэг байгууллага тий. Тэндээс нийтлэг шавхрын монограф 11 мундаг судалгаач байна Эндрю Дикс гэдэг. Тэрний 16 жил үлээ 20 гаруй жил та бүхнээсээ зарцуулж хийсэн дээр том ном дээр эдлэг шавхрын олон вариацуудыг зуруулах тийм санал ирээд би одоогийн байдлаар ингээд эхлээд явж байгаа. Түүний дараагаас яг нэг зөрөгтэй шууд эхэлж ажиллах юм бол зэрлэг амтын судлаа хамгаалах төвийн зөвлөлийн баярах саналт байд. Ер нь ингээд Монгол орны сэртэй амттай цурал юм номыг гаргая. Үүнд та заахс хөхтөн хоёр нутгтэн мөсөгч тэгээ орно. За энэ ажлыг ингээд тухайн үед би яг 9 сард номоо гаргаал. Ер нэг 10 сараас эхлүүлээл судалгааны хайлт ороод өвлчөө одоо манай салбарч ерөнхийдөө хөдөлгөөн багтай офшилдаг. Тэгэхээр өвлийнхаа тэр цагийг ашиглаад хөхтэй амтд заахс гэж зураал ер нь эхэлсэн. Тэгээд нэмж хэлэхэд бол шууны зураг зурхаас хөхтний зураг зурх гэх юм уу заахсных бас жоохон юугаараа давуудалтай амархан хэцүү байгуул ер нь тухайн амтнаа сайн мэдчих суур судалгаа сайн багтвал яг зургийн техник нэгж хэсэг дээр зарцуулах цагийн хувьд л хөхтөн бол хамаагүй хялбар амархан хурдан бүтчихдэг санагдсан. Заахсны хувьд л тэр цолонгосон өнгө мөнгийг харахад тэр зураачийн талаас техник үл нэлээд шаардах юм билий. Одоогийн байдлаар энэ ажлаа бол зогсоочоод илүү судалгааныхаа ажилдаа анхаарал тгээл явж байгаа. Тэгэл тогтмол байнга зураг зурна. Одоогийн байдлаар шинжилгээ академийн хүрээлэнд би ер нь харьяалалтай систем шинжилгээний ажилт ингэж явж байгаа. Одоо манай Монголын шинжилгээний ууган толгой байгууллага тэгээд
энэ байгууллагатай ингээд нэр олмогдоод судалгаа шинжилгээд ажилд оролцох явцдаа бол одоо туйлын баяртай байдгаа. Тэгээ академийнх нь одоо санал дээр нэмэлт одоо ажил тэ ажиллаас хад нэмэлт ажил нь болохоор хөхтэй амьтдын энэ Баликовын ном гэж олон жил орчуулсан юм мундаг ном бидний энэ дээр тийм чимхлүүр зургнуудыг дар цаанаас зурх ажлыг бол одоо салгуулсан. Тэгээ би энэ дээр ажиллаад явжлаа. Илүү их одоо амтны зам төрхийг харуулсан төлөөт юм зураг. Тэгэхээр нөгөө өмнө зурж исэн нэгэн хэвийн зургнуудаас илүү одоо бүр хөгжилтэй байна л та тий. Одоо амьд акшнуудыг одоо зурж байгаа юм шүү. Оо яг тий. Яг зам төрх үйл явдал тий. Үйл явдал зурж байгаа юм ба шүү. Сүрэг чон буу гөрж байгаа ч гэдэг юм уу нөхөө зэрэг чон хоёр хоорондоо одоо анга булаачилж байгаа хэмт тийм зургнуудыг зурж байгаа. Тэгээ энэ дээр байнгын судлаачид багш нар маань одоо зөвлөгөө өгдөг. Одоо Бацсайхан багш маань байнга зөвлөгөө өгч тэгэл ажил маань их өдрөг явж байгаа. За бас сонсгоц сайхан байна. Бас энэ ажилд бас амжилт хүсье. За чи төй бас нилээ яг энэ номтой зургтай холбоотойгоор нилээ бас удаан ярилцлаа. Бас сайхан дэлгэрэнгүй мэдээллийг бол гаргаж чадлаа гэж бодож байна. За чи одоо яг энэ салбарын хүн те мэрэгжлийн хүн яг энэ Монгол орны байгаль хамгааллалт тэгээ одоо хийж байгаа ажилдаа ч юм уу те чиний бодож явдаг зүйл бас байна уу те энэ Монгол орны байгаль хамгаалд нэг ийм зүйлийг хийчихээсээ энийг өөрчилчих юм сонч гэдэг юм те хүн болгоно дотоо өөрөөсдийн ажил мэрэгжлийн холбоотойгоор нэг том зүйл хийхийг хүсдэг мөрөөдөж явдаг тэгээд нууц биш бол бас энэ хүсэл мөрөөдлөөс бас хуалцаач ээ гэж хүсэж байна. Яа, маш сайхан асуулт байна. За, номын ажилч дууссан. Би ерөөсөө сургуулаа төгсөөл одоо толгойн дэлгүүр зөвхөн номын ажил төсөл амрагдал босгоол явсан байна. Тэгээд ном дууссаны дараагаар нэг амьсгаа аваад харсан. Би ажил мэргэжил дээрээ яг цэрэг дэв дээрээ бол үнэхээр хоцрогдсон байсан. Тэгээ өнгөрсөн номроос Монгол улсын босхийн сургуулийн биологийн магистраар хэлсэд тэгээд явж байгаа. За эхлээд судалгааныхаа сэдвийг авахтаа болохоор ер нь зөвхөн магистр болчих тий. Зэрэгдэв ахиулчих гэсэн бодлогоор ер нь цаашдаа яг барьж ажиллах насан туршийн гэдэг юм уу ойрын дараагийн нэг 10 20 жилийн ажлыг төлөвлөж болдог бол төлөвлөх үднээс ингээд махчин шуу тэр дундаа шонхор төр илүү ажиллая гэд сэтгүү авсан байгаа. Одоогийн миний хийж байгаа судалгааны ажил болохоор эдлэг шонхрын генетикийн судалгаа хийж байгаа. За энийг болохоор би магистр дэлгэсээс өмнө бараг 3 4 жилийн өмнө одоо хуваар бодолтойгоор шууны дэжтер цоглуулаад эдлэг шонхроос дэжтер цоглуулаад явжлээ. Тэгээ одоо энэ ажил дээр явж байгаа. Яагаад энэ эдлэг шонхролоо анхаарсан байггүй л нэгдүгээрт хамгаалалт талаас нэлээд ажил хийх шаардлагатай байна. Цаашдаа бас судалгааны орон зай маш их байгаа даа. За энэ судалгааны орон зайны хадлага нэг төвчхөн ганц зөвлөөр төрч чад болохоор энэ Алтай шонхор гэж 1800 оноос хойш ингээд бүрэн судлагдаагүй эдлэг шонхрын дэд зүйл юм уу? Цагаан шонхор эдлэг шонхор хоёрын байгалийн ирлиц юм уу гэд маш гоё юм судалгааны орон зай байгаад магадгүй энэ дээр нэг шин зүйл ч юм уу эсвэл дэд зүйл батлах шинжилгээнд хөвд нэмэр оруулах эндээс одоо Монголын судлаач нар оруулаа гэхэд энэс олон улсын тавцсан тийм амбицний асуудал байгаад. Тэгээ энэ дээр нэлээд ажиллаад явж байгаа. А нөгөө төгөр судалгааны төвшинч өмнө бол хэрхэт харах тэ гадаад морфологийн шинж чанартай байсан бол одоо сүүлийн үед шинжилгээ асар хурцтай хөгжиж байгаа та олбогдуулаад бүр нарийн төвшинд дотгошоогоо орж генетик юу гэдгийг зам төрөх энэ рүү чиглэсэн. Тэгэхээр манад энэ төрлийн судалгааг сүүлийн үед мэдээж бол хийгдэж байгаа. Бусад амтан дээр те таних мазалаа хөтөн дээр. Тэгэхээр бол шуун дээр би бол энэ салбарыг ер нь нэлээд хөгжүүлэх гэсэн тийм бодолтой байна. Цаашлаад манад лаборатори ажиллах нөхцөл бол юу хэрэгтэй байгаа дээ. За тэгэд өөр нэг юм бол сүүлийн үед махчин шүү хамгааллын асуудал дээр би нэлээд ажил
За Фокст ажиллаад энэ өнгөрсөн намар хэсэг бие биологчдын хамтаар тэр дунд шуваа хамгаалдаг, тэжээдэг тийм сонирхолтой хүмүүс байгаа. За ерөнхийдөө байгалийн шинжилгээний талын хүмүүстэй нийлээд Монголын махчин шуу асраа хамгаалах төв гэж төрийн бүс байгуулсан байгаа. За энэ ямар өвчтэй байгуулгуй гэвэл ирээд улс болгоомжтой Европын орнуудад хэвчлэн байдаг шээ. За гимцэн бэрцэн шуудыг хотын ойролцооны газар асардаг. За боломжтойгийн суллж тавьдаг, боломжгүйгийн тэгээ асрах төвтөр судалгаа шинжилгээ танин мэдэхөө боловсралт ингээ зөриулад ингээ энэрэнгүй байдлаар асарч хамгаалдаг ийм төв нэгдүгээр нь Монгол цаг үеийн өөрө шаардаад хэрэгтэй байна. Тэгээ энэ дээр бид нар ажиллаад явж байгаа. Тэгээд яг шинжилгээний талаас бүр ийм их хоёр зүйлийг илүү хийх юм зорилго тавьчаад ингээ ажиллаа явж байгаа. Зөв зөв бас гой том зорилго байна. Мэргэжлийнхээ те жилийн цаашид энэ мэргэжлийнхээ төвшөнд дахиад бас алсыг гарч гой сэтгэл сонгосон байна. Монтран амтан асрах хамгаалах гэм төв гэдэг чинь энэ бас бол нэг талтаа бол миний хувьд бас зүйтэй л те энэ манад бол заашгүй байх хэрэгтэй улс болгонд ийм одоо те амтан асрах хамгаалах төвүүд байдаг. Гэхдээ манад бас магадгүй ийм нэртэй байгууллагууд байж магадгүй асрах хамгаалах төв. Гэхдээ энэ маань яг тууштай яг зэрлэг амьтдыг те бертиж гимцсэн энэ зэрлэг амьтдыг асарч хамгаалдаг яг тийм тогтмол ингэж үйл ажиллагаа явуулдаг байгууллага байдгүй үгүй гэхээр бас хэлж мэдэхгүй байна. Тийм болохоор бол улс их оронд бол зайлшгүй нэг юм газар бол байх нь бол миний хувьд бол их чухал гэж бодож байна л да. Тий одоо зарим нэг улсууд ингээд интернет дээрээс ингээд шинэ харж байхад бол тий энд нэг юм боловч нь гимтсэн шуу байж ин яах вэ? Ямар хоол өгөх вэ? Яах ёстой юм ингээд тий юм мэдээллүүд ингээд сошиал дээр явж идэг штэ. А гэтэл энэ rehabilitation center буюу одоо ингээд асарч хамгаалдаг юм төв маань ингээд тогтмол үйл ажиллагаатай болоод байнгын үйл ажиллагаа нь явдаг болчих юм бол хүн болгон мэддэг болчин тий. Жишээ нь одоо нэг амтэн бэртлээ, бэрцэн амтны гэрте амжираад хийжээ гэж бодъё. Удаан тэр айл одоо удаан тийчээж чадахгүй үү тэрийг. Магадгүй зарим тохиолдолд янз бүрийн одоо өвчин алдаж магадгүй тухайн эзэндээ тий. Гэтэл яг энэ чиглэлээр мэрэгсэн байгуулгын байх юм бол яг тэрийг нь аваад цааш нь ингээд эрүүлжүүлэх эсвэл тэ өсгөж үржүүлэх судалгаа хийх чиглэлээр бас ашиглаад байвал бас миний хувьд зөвөл гэж бодож байна да. Тийм тий. Яалчгүй одоо цаг үеийн шаардлага болохоор чад энэ төрлийн байгуулгыг бол байгуулагдах шаардлагатай л болчиход байгаа л да. За за. За ингээд чи өөртөө ерөнхийдөө ярилцлага маань ингээд энэ төрөөд бас өндөрлж байна. За бидний урилгыг авч бас өнөөдрийн ярилцлагыг өгсөнд маш их баярлалаа. Миний хувьд бол маш их сэтгэл өндөр байна. Маш олон гэдгийг ном бүтээхтэй холбоотой маш олон гоё сонирн содон мэдээлүүдийг бас чамаас сонсч чадлаа гэж бодож байна. Тэгээд цаашдынх нь бас уран бүтээлт нь эрдэм шинжилгээний ажилд нь бас амдэр амжилт хүсье. За баярлалаа. Энэ сайхан нэвтрүүлэгт өрж оролцуулсанд миний зүгээс л гүнээ талархаж байна. За баярлалаа. За дараагийн дугаараараа түр уулзлаа. Баяртай сонсогч таа.